За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За миний зүгээс бэлтгэх гэсэн хичээл маань мөнгөн гүйлгээний тайлан гэсэн сэдв байгаа. За тэгэхээр энэ сэдв маань үндсэндээ 3 дэд бүлэгтэй. Нэгдүгээр бүлэг нь мөнгөн гүйлгээний тайлангийн тухай ойлголт, хоёрдугаарх нь мөнгөн гүйлгээний тайлан шууд аргаар бэлтгэх, гуравдугаарт нь мөнгөн гүйлгээний тайлан бэлтгэх шууд бус арга ийм гурван хэсэг. За тэгэхээр мөнгөн гүйлгээний тайлангийн тухай болохоор нэгтгэл модох бүртгэлийн олон улсын стандарт 7 дээр тусгасан байдаг. Энэ нь ямар зорилготой стандарт юм бэ гэхээр байгууллагын мөнгө болон түүнтэй адилтгах хөрөнгийн өөрчлөлтийг үндсэн хөрөнгө оруулалт санхүүгийн гэсэн 3 үйл ажиллагаанд хуваагдаж хөрөнгийн өөрчлөлт, мөнгөн хөрөнгийн өөрчлөлтийг илэрхийлдэг зорилготой стандарт байна. За тэгэхээр мөнгөн гүйлгээний тайлан маань гол нэг том юм нь болохоор мөнгө ба түүнтэй адилтгах хөрөнгө бол мөнгөн хөрөнгийн бүрэлдэхүүнд багтдаг. За мөнгө гэдэг нь бэлэн мөнгө, харилцах, хугацаагүй хадгаламж гэх мэт зүйлүүд мөнгөн хөрөнгө. За тэгвэл мөнгөтэй адилтгах хөрөнгө гэдэг маань юу юм бэ гэхээр мөнгөтэй адилтгах хөрөнгө гэдэг маань үн цэнийг нь өөрчлөх өчүүхэн бага эрсдлийг мэдэрдэг хөрөнгө чадвар сайтай хөрөнгө оруулалт бол яг энэ мөнгөтэй адилтгах хөрөнгөд багтдаг гэсэн багтдаг. За тэгэхээр мөнгөн гүйлгээний тайлан төрөнд хэлсэн 3 бүтэцтэй байдаг. Үндсэн үйл ажиллагаа, хөрөнгө оруулалтын үйл ажиллагаа, санхүүгийн үйл ажиллагаа гэсэн энэ бүрэлдэхүүн хэсэгтээ байгууллагын мөнгөн хөрөнгийн өөрчлөлтийг тусгадаг онцлогтой байдаг гэсэн үг. За тэгэхээр хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний хэсэгт юу идэн тусах юм бэ гэхээр үндсэн хөрөнгө биш бус хөрөнгө худалдан авах борлуулалттай холбоотой үйл ажиллагаа энэ хэсэгт тусгадаг. За өшөө урт болон богино хугацаанд хөрөнгө оруулалт хийх болон борлуулалттай холбоотой үйл ажиллагаа энэ хэсэгт тусгагддаг. За тэгэхээр богино хугацаанд хөрөнгө оруулалт маань нөгөө мөнгөтэй адилтгах хөрөнгө оруулалтад багтснаас бусад хөрөнгө оруулалт шүү. Энэ багтдаг. За санхүүгийн хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээтэй холбоотой мөнгөн орлого зардал гэж байдаг. За мөнгөн орлогот нь юу орох юм бэ гэхээр үндсэн болоод биш бус хөрөнгө борлуулах мөнгөн орлого, за урт ба богино хугацаанд хөрөнгө оруулалтаас борлуулснаас хүлээн авсан мөнгөн орлого, хүлээн авсан хүү ба ногдол ашигын орлого мөнгө орлогот ордог. За мөнгөн зардалт нь гэхээр юу орох юм бэ гэхээр мөнгөн зардалт маань мэдээж саяны эсрэг үндсэн болоод биш бус хөрөнгө худалдан авахтай холбоотой гарсан мөнгөн зардал, хөрөнгө оруулалтын зориулалттай үйл хөдлөх хөрөнгө худалдан авахтай холбоотой гарсан зардал, за дээр нь урт ба богино хугацаанд хөрөнгө оруулалт хийхэд зарцуулсан мөнгөн урсгал яг энэ хэсэгт багтдаг. Хөрөнгө оруулалтын үйл ажиллагаа. Ихэвчлэн санхүүгийн байдлын тайлангийн эргэлтийн бус хөрөнгийн хэсэг тусгагдсан зүйлийн мөнгөтэй холбоотой зардал энэ хэсэгт яг тусгагддаг онцлогтой байдаг. За дараа нь санхүүгийн үйл ажиллагаа. Санхүүгийн үйл ажиллагаа гэдэг маань урт хугацаанд зээл болон эддийн өмчтэй холбоотой мөнгөн гүйлгээг санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний хэсэг тусгадаг. Өөрөөр хэлбэл энэ мөнгөн гүйлгээ санхүүгийн байдлын тайлангийн их усүр талын эзний өмчийн тал үр төлбөрөөс урт хугацаанд үр зээлтэй холбоотой хэсэг бол яг энэ үйл ажиллагаанд тусгагддаг онцлогтой. За тэгэхээр санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн орлого зардалт нь юу орох юм бэ гэхээр за мөнгөн орлогод нь бол мэдээж банкнаас урт хугацаад зээл авах, хувьцааг бэлэн мөнгөөр гаргах, за дээр нь бонд буюу үрийн бичиг гаргах. Энэ зүйлүүд яг мөнгөн орлогын хэсэг тусгагдана. За мөнгөн зардалт нь бол хувьцаа халааслах, за санхүүгийн түрээсийн үр төлөх, за дээр нь урт хугацаад зээлээсээ тухайн тайлан хугацаанд хамаарах хугацаанд ногдох төлөлт, за дээр нь ногдлоо шиг мөнгөөр төлөх. Эдгээр зүйлсүүд санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн зардал хамаардаг гэсэн үг. За тэгэхээр үндсэн үйл ажиллагаа гэдэг бол байгууллагын орлого олох хамгийн чухал үндсэн үйл ажиллагаанд хамааралтай мөнгөн орлого зардлыг тусгаж байгаа хэсэг. Байгууллагын орлого олох хамгийн чухал хэсгийг бол яг тусгадаг бий болдог гэсэн. За дараагийн хэсэг болохоор сая бол 1-р хэсэг мөнгөн гүйлгээний тайлангийн тухай ерөнхий ойлголт байсан. 2-р хэсэг нь мөнгөн гүйлгээний тайлан бэлтгэх шууд арга. За энэ шууд арга нь юу юм бэ гэхээр
тухайн байгууллагын үндсэн үйл ажиллагаатай холбоотой орж ирсэн мөнгөн орлогоос тухайн орлогыг олохтой холбоотой гарсан үндсэн хамааралтай зардлуудыг хасаж үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ гаргадаг гэсэн. Үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ гаргадаг. За энэ үед шууд аргын үед хэд хэдэн томьёо ашиглагддаг. За жишээ нь борлуулалтаас орсон мөнгийг хэрхэн тооцоолох юм бэ гэхээр орлогын тайлан тусгагдсан борлуулалтаас дансны авалгын бууралтыг нэмэн дансны авалгын өсөлтийг хасна. За бэлтгэн нийлүүлэгчид төлсөн мөнгө буюу параметрал худалдан авалттай холбоотой гарсан мөнгөн зардлыг олохтой болохоор худалдан авалт дээр дансны өрийн бууралтыг нэмэн дансны өрийн өсөлтийг хасаж өгнө. За тэгвэл худалдан авалтыг яаж гаргах юм бэ гэхээр нөгөө орлогын тайлан тусгагдсан борлуулсан бүтээгдэхүүний өртөг дээрээ параметралын өсөлтийг нэмэн параметралын бууралтыг нэмж худалдан авалтаа гаргадаг. За дараа нь болохоор үйл ажиллагааны зардал төлсөн мөнгө. Үйл ажиллагааны зардал төлсөн мөнгө. За үйл ажиллагааны зардал гэсэн тусгацсан дүнгээс урьдчилан төлсөн зардал өссөн бол өсөлтийг нэмнэ. Урьдчилан төлсөн зардалтай байгаа тэр буурсан бол бууралтыг нь хасна. За бусад богино хугацаанд үр төлбөрийн бууралтыг нэмнэ, өсөлтийг нь хасдаг. Ингээд үйл ажиллагааны зардал төлсөн мөнгө гаргадаг гэсэн. За хүүний зардал төлсөн мөнгө. Орлогын тайлан тусгагдсан хүүний зардал дээрээ хүүний өрийн өсөлтийг нэмнэ, хүүний өрийн бууралтыг хасна. За татвар төлсөн мөнгө. Орлогын тайлан тусгагдсан татварын зардал дээр татварын өрийн бууралтыг нэмнэ, татварын өрийн өсөлтийг хасна. За ийм үндсэн тооцооллоор үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ шууд аргаар гаргадаг. Юм үзлээ. За гурав дахь нь болохоор шууд бус аргаар мөнгөн гүйлгээний тайлан бэлтгэх. За энэ маань зөвхөн юу вэ? Шууд бус арга гэдэг нь зөвхөн үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ гаргахыг л нэг хоёр өөр хувилбараар гаргаад байгаа. Хөрөнгө оруулалт санхүүгийн үйл ажиллагаа гэдэг бол ямар ч аргаар гаргацсан мөнгөн орлого зардлаасаа хасаж гаргадаг шүү. За шууд бус аргаар бэлтгэх гэдэг маань цэвэр ашигыг тодорхой тохируулах хийгээд үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ болгодог. За тэгэхээр ямар тохируулах хийх юм бэ гэхээр ихэнх цэвэр ашиг дээр нэмэх зүйлүүд нөхөө. За илэгдлийн зардал, гарц, үндсэн хөрөнгө борлуулалттай холбоотой алдагдал гэх мэт мөнгөн бус зардлуудыг нэмнэ. За дээр нь дансны авалга, параметрал урьдчилан төлсөн зардлын бууралтыг нэмнэ. За урьдчилж орсон орлого, дансны өр гэх мэт бусад богино хугацаанд өр төлбөрийн өсөлтийг нэмнэ тохиолно. Ийм зүйлүүдийг цэвэр ашиг дээр нэмнэ. За цэвэр ашигаас хасах зүйл гэх юм бол мөнгөн бус орлого олж үндсэн хөрөнгө орлоготой холбоотой олж гэх юм те мөнгөн бус орлого олзыг хасна. За дээр нь дансны авалга, параметрал урьдчилан төлсөн зардлын өсөлтийг хасна. За богино хугацаанд өр төлбөр эсвэл богино хугацаанд өр төлбөрийн бууралт, хүү ба ногдол ашигын орлогыг хасаж ингээд эдгээр тохируулгыг хийж үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ гаргах. Нэгдүгээр жишээ маань за санхүүгийн бүртгэл гарын авалгын хуудас 142-ийн бодлого 1. За эхлээд шууд аргаар гаргах мөнгөн гүйлгээний тайлан бэлтгэх. За шууд аргаар гаргахдаа үндсэн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээ нэгдүгээр хэсэг заад нь мөнгөн орлого. Борлуулалтаас орсон мөнгө. За орлогын тайлан дээр тусгагдсан борлуулалт маань 9 сая төгрөг үүндээ санхүүгийн байдлын тайлангаас авалга буурсан байгаа учраас авалгын бууралтыг нэмээд 9 сая 300 борлуулалтаас орсон мөнгө. За дараа нь мөнгөн зардал. Бэдэн мөнгөн зардал худалдан авалтар төлсөн мөнгийг гаргана. За үүнийг гаргахдаа орлогын тайлан тусгасан борлуулсан бүтээгдэхүүний өртөг болох 5 сая 100 мянган төгрөг дээрээ санхүүгийн байдлын тайлангаас параметрал өссөн учраас өсөлт 600 мянгаыг нэмээд за дээр нь дансны өр 150 мянгаар өссөн учраас үнийг хасаад худалдан авалт буюу бэлтгэн нийлүүлэгч төлсөн мөнгө 5 сая 850 мянга.
За өөр орлогын тайлангаас харахад цалингийн зардал төлсөн мөнгийг гаргахдаа орлогын тайлан дахь цалингидтэй холбоотой зардал 375 дээр цалингийн холбоотой үүснэ 75 мянган төгрөгийн цалтыг нэмээд 450 мянга. За хүүний зардал төлсөн мөнгө орлогын тайлан дээр 180 мянга байгаа. За санхүүгийн байдлын тайлан дээр хүүтэй холбоотой үр авлага байхгүй байгаа учраас энэ нийтд нь төлсөн гэж 180 мянга. Ингээд нийт мөнгөн зардал нь 6 сая 480 мянга. Үүнийгээ мөнгөн борлуулалтаас орсон мөнгө болох 9 сая 100 мянган төгрөгөөс хасгаар үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ 2 сая 820 мянга болж байна. 20 мянга. За хоёрдугаар хэсэг хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээ. За үндсэн хөрөнгө болно урт хугацаанд хөрөнгө оруулалттай холбоотой гүйлгээний хэсэг тусгалдаг тийм. За тэхийн тулд данс ашиглана үндсэн хөрөнгө хоригдлогдсон илэгдэл. Эхний үлдэгдэл нь 5 сая 600, эцсийн үлдэгдэл нь 6 сая 800. За тэгэхээр нэмэлт мэдээллээр үндсэн хөрөнгө борлуулалтын гарц 600 мянган төгрөг гэсэн байгаа. Үүнийг дансны үнээр тохируулж борлуулсан мөнгийг гаргана гэсэн. За үндсэн хөрөнгө 2 сая 100 мянган төгрөгийн анхны өртөгтэй сая 200 мянган төгрөгийн хоригдлогдсон илэгдэлтэй энэ хоёрын зүй рүү 900 мянган төгрөгийн үн бүхий дансны үнэтэй хөрөнгө борлуулсан. За тэгвэл 900 мянган төгрөгийн дансны үнэтэй хөрөнгийг 600 мянган төгрөгийн гарцтай борлуулсан гэхээр гарцыг нь хасаад борлуулсан үнэ нь 300 мянган төгрөг. За үүнийг мөнгөн гүйлгээний тайлангийн мөнгөн орлого хэсэг үндсэн хөрөнгө борлуулалтын орлого 300 мянга гэж тайлгана. За өөр урт хугацаанд хөрөнгө оруулалт, богино хугацаанд хөрөнгө оруулалт байхгүй учраас бэд нь мөнгөн зардал. Үндсэн хөрөнгө худалдан авсан 3 сая 300. Хэрхэн тооцоолсон юм бэ гэхээр үндсэн хөрөнгийн эцсийн гүйлгээ 2 сая, кредит гүйлгээ 2 сая 100 дээр эцсийн үлдэгдэл 6800 нэмээд 5 сая 600 мянгаас хасгаад худалдан авахд төлсөн мөнгө нь 3 сая 300 гэж гарч байна гэсэн. За тэгэхээр хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ маань 300 мянган төгрөгийн мөнгөө орлогоос үндсэн хөрөнгө худалдан авахтай холбоотой гарсан 3 сая 300 мянгаыг хасах 3 сая төгрөг. За санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээнд болохоор энгийн хувьцаа борлуулсан гэсэн энгийн хувьцааны эцсийн үлдэгдэл болон эхний үлдэгдэл хоёрын зөрүү 300 мянган төгрөг хувьцаа гаргасан. За дээр нь бондын үр гаргасан 2 сая 100 мянга, сая 800 мянга хоёрын зөрүү 300 мянган. Ингээ мөнгө орлого нь 600 мянга. Бэд нь мөнгөн зардал. Мөнгөөр төлсөн ногдол ашгийг сая 525 мянга. 525 мянга гэж гаргасан байна. За яаж гаргасан бэ гэхээр хоримтлагдсан ашигын эхний үлдэгдэл 825, орлогын тайлан дээрээс тайлан хугацааны цэвэр ашигын сая 545, ингээд эцсийн үлдэгдэл сая 800, энэ хоёрын зөрүүгээр 570 мянгаыг зарласан ногдол ашиг. За үүнийгээ ногдол ашигын үрийн кредит тал тусахаар ногдол ашигын эхний үлдэгдэл нь 225 мянгаас нь тайлан хугацааны зарласан ногдол ашиг нь 570, эцсийн үлдэгдэл нь 270 гэхээр үүнээсээ шахаад ногдол ашигын үрийн дебет гүйлгээ буюу олгосон мөнгөн ногдол ашигыг 525 мянга гэж гаргаж байна. 525 мянга. За өшөө өөр хамаарахгүй мөнгөн гүйлгээ байхгүй учраас санхүүгийн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ маань мөнгөн орлого 600 мянгаас мөнгөн зардал 525-аас 75 мянга эерэг. Ингээд нийт цэвэр мөнгөн гүйлгээ гэдэг маань үндсэн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ болох 2 сая 820-аас хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээ хасах сөрөг 3 саяыг хасаад дээр нь санхүүгийн үйл ажиллагааны цэвэр мөнгөн гүйлгээ 75 мянгаыг нэмэхээр ингээд нийт цэвэр мөнгөн гүйлгээ хасах 105 мянга. Энэ нь мөнгөн хөрөнгийн өөрчлөлтөд тэнцүү байх ёстой. Эхний үлдэгдэл нь 300 мянга, эцсийн үлдэгдэл нь 195 болсон учраас энэ хоёрын бууралд хасах 105 мянган гарч ин гэсэн. За гэх